Байцгаана уу guys. Тэгээ өнөөдөр миний 3 дахь бичлэг эхэлж байна. Би одоо Tower-ын 3 дахь бичлэг эхэлж байна. Тэгээд би Rainbow Tower-ыг тоглож байна. Тоглох гэж байна. За. Оо. Нүд бүрэлдчихлээ. Та нарт зориулаад бид дөрөв нөгөө анхны влогоо царайгаа харуулад влог хийгээд, тэгээд ёо царайгаа харуулад влог хийгээд тавьсан байгаа. Бүжиг dance зохиосон. Яг тэр хэсэг айгуу та нарт сэтгэл гаргаад, айгуу сэтгэл гаргаад бүжиг мүжгээ зохиогоод бичлэг мэтлэг хийсэн учраас тэрэн дээр лайк, subscribe сайн дараад өгөөрэй манайхаан. Тэгэж л гуйж байна. Тийм, өөр юу гуйх вэ? Тэгээд өчигдөр тэр хоёрын гэрээс нь яваад, үгүй, өчигдөр тэр хоёрын гэрт нь уулзаж байгаад, тэгээд бичлэгээ хийгээд бүжиг мүжгээ зохиогоод огтоосоо тийм бичлэг хийж тоглох зав байгаагүй. Бүр ингээд завгүй, бүр утас үзэхгүй айгүй гоё тоглосон. Оо, шарны юм биш. За. За тэгээ өчигдөр юу асан учраас бичлэг хийсэн учраас хандалт авах нь угаасаа бага. Тэгээд хүн амьтан үзсэн эсэхийг сайн мэдэхгүй байна. Тийм. Өчиг бичлэг би өөрсдөө царайгаа харуулж бичлэг хийх айгүй жоох эвгүй байсан. Бид дөрөвт. Анх удаа влог хийж, бид дөрөв уулзаж анх удаа влог хийж байгаа учраас, тэгээ дээрэс нь YouTube-д тавих учраас айгүй нэг тийм одоо юу гэдгийг те ичээд сандрах зүйл айгүй байсан. Тийм. Одоо би энэ гурвын алийг гэдгийг мэдэхгүй байна. Ярьж гин үү? Нэг ойрхон л байгаа юм шиг байна шүү. Аль нь юм бэ? Тэ энэ дээр гацж байгаа юм уу? Өө, бараг эхнээсээ эхэлчихлээ. Йоо, тэг аль нь байсан юм бэ? Би яаж мэдэх юм бэ? Захан нэг аймар дээшээ гарсан юм шиг. За. Хичээл амарсантай холбоотойгоор бид дөрөв ер нь хичээл амраал тэгэл одоо л ингээд уулзж байна. Тий. Тэ би 18-нд влог хийх байх. Угаасаа хийнэ гэсэн бодолтой байгаа. 18-нд манайхын төрсөн өдөр, тэгээд бид нар уулзна. Бильярд тоглоод тэгээд сайхан юм хум идээд тэгээд компьютер дээр бас жоохон суух байгаа. PC. <laughs> Би ерөөсөө PC тоглодоггүй. PC тоглодоггүй учраас нөө ямар байдгийг сайн мэдэхгүй. Голынх нь юм уу ёо? Ерөөсөө тоглож үзээгүй нэг тийм компьютер дээр зөөр нөгөө нэг юу байдаг шүү дээ, нөө ноутбук тиймэрхүү л компьютер дээр тоглож исэн. Тэрнээс ч бүр тийм PC мэсиний тийм юун дээр бол PC мэсинд бол сууж байгаагүй. PC мэсий тоглож байгаагүй. Тэр учраас тэг хэр байх нь би ерөөсөө сайн мэдэхгүй. Тэг KFC идэн. Тэгээд. Агаагийн ажил дээр агаа төрсөн өдөр болгож байгаа ахынх нь ажил дээр бильярд, тэгээд компьютер байдаг гэсэн. Тэгээд тэрэнд нь очоод сайхан тоглоод, тэгээ агаагийн ангийнх нь нэг хоёр хүүхэд байгаа гэд тэгээд байсан. Тэгээ тэр хоёр нь ирнэ гэсэн. Тэгээ бид дүү бид хоёрыг урьсан. Агаа. Тэгээ ер нь юм идэхдээ бол тэр хоёрыг бол юм идүүлмээргүй байгаа. Хамт юм идүүлмээргүй байгаа. Тэгээ угаасаа яаж тэ тэр хоёр тэгээд мөнгө гаргахгүй байж яаж бид нартай зүг сууж хоол идэнэ гэж бодоод байгаа. Тий. Тэгэхээр ерөөсөө тэр хоёрыг юм идэхэд бол байхгүй гэж бодож байгаа. Тэр хоёр өөрсдөө нэг 10к авчирна гэдэг эзэн. Тэрнгүүрээ тэг бильярд миллиард писигээ тоглох юм байхаа. Бильярд би нэг тоглож үзэж байсан. Дүүгийнх үсний найран дээр нэг тоглож үзэж байсан. Тэгээ бильярд анх удаа тэр өдөр анх удаа бильярд тоглож үзэж байсан болохоор айгу муу байсан учраас нэлээн тоглож хэсэг тоглож байгаад тэгээд арай гайгүй болоод тийм тэгээд яасан. Тэгээ анх удаа тоглож үзэж байсан болохоор муу байсан. Тэгээд нэлээн хэсэг тоглож байгаа тэгээ арай гайгүй болсон. Бильярд ер нь яаж тоглохыг мэдсэн. Мэдэж авсан. Тэгэхээр тэнд очиод гайгүй тоглож байхаа гэж бодож байна. PC-н дээр харин яадаг бол би ахынхаа нэг PC дээр сууж байсан. Тэгээд тэрнээс өөр ямар ч тийм PC MC ерөөсөө тийм тоглож байгаагүй. Ахынхаа нэг компьютер дээр тоглож байсан. Тэгээд ерөөсөө өөр ямар ч тийм тоглол яг уу <gasps> No. За би нөгөө газар руугаа очиод. За олчлоо. За одоо дараагийнхаа хэсэг рүү оръё. За одоо ер нь дуусч байгаа үсттэй. Дуусч байна. Мм. Ой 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 ой. Йой. За нэг тийм байгаа. Тэг ямар ч байсан 18-нд одоо өнөөдөр бол 12 билүү? 12, тэгээд одоо 6 хоногийн дараа агаагийн төрсөн өдөр. Тэгээ хэд дэх өдөр гэдгийг сайн мэдэхгүй нүү. Тэг ямар ч байсан агаагийн төрсөн өдрөөр уулзнаа. Гэтэ ангийнх нь хоёр хүүхэд байна гэж бодохоор жоохон эвгүй санагдаад байгаа. Гэтэ гайгүй л үү. За. Yay. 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 Ooh. Өвлийн өвгөн байна. Аа. Ялчихлаа. За баяртай. Тэгээд дараагийн влогоороо уулзъя. Гэтэ влог хийх үгүйгээ сайн мэдэхгүй байгаа шүү. Би яг очоод влог хийх байх. Тийм. Тийм. За тэгээд дараа нь 18-нд хэдүүлээ хамт би влог хийнэ. Тэгээ 18-нд хэдүүлээ хамтдаа миний ахын төрсөн өдрөөр манай ахын төрсөн өдрөөр хэр өнгөрүүлэх хэсгийг сайн хараад байж хараарай гэх. За тэгээ баяртай 18-нд уулзцгаая.